Газыр-газырын хурдууд шон тойрын дэргэж, Галб шанхын хүлэг уян дээр миньян цхаж, Дан хийцтэй дарган ын хазар шаргэж, Галширын үдүмд хурдууд өнди даган тарлон. Уралдаан дэмцээнд өрсөлдөхтөө улаан хүлтний гур дуур ангаргаж үзээгүй Бартат замын хаан тэр барай гараанд хүч дутаж үзээгүй Усан жороо явдлаараа үүл хадийгч уйраах уралдааны улаан хоонда Шандаст хурдан аж найн уяа сойлгыг тааруулахт нь сайн уяа чин итгэлийг алдаагүй төмөр хүлэг Арлийн Японы чанар чансаагаа гайхуулж алс хулын замын уртыг ажирлгүй туулах итгэлт хүлэг Улсын их баяр наадмыг тохиолдуулан уралдааны хонда авсан яаж бүрээ заавзаж супер азтан цахилгаан мотоцикл, таван азтан малчин телевизийн малчны хотонд нэвтрүүлгийн зочноор оролцох ирэх, гурван азтан тод магнайси түүлд ярьслаг үгүй хэрхээр шагнуулан малчдын мөрөөдлийг биелүүлэгч Сопоко компани.